За, ийм санхүүгийн Аз гэсэн одоо фэншүйгийн ийм календар байдаг. Гэрийнхаа баруун талд шар өнгийн ямар нэгэн эд зүйл ингээд тавих юм бол, одоо жишээлбэл энэ календар ч юм уу. Эсвэл одоо тийм ямар нэгэн шар өнгийн эд зүйлийг тавих юм бол одоо гэрт санхүүгийн айдас хушийг дууддаг аа гэж үздэг юм байна. Тэгээ хэрвээ одоо ийм календар авсан хүн байх юм бол, тийм ээ. Гэрийнхээ одоо баруун зүгт байрлуулвал маш сайн юм байна. Тэгээд энэ дээр болохоор нэг үр тарихад 10,000 болж үрждэг ийм одоо өдрийг ингээд тэмдэглэсэн байна. Аливаа ажил үйлсэд өлзийтэй сайн гэж үздэг. Ялангуяа одоо дэлгүүр нээх, шинэ ажил эхлэх, үр тариа тарих, мөнгөө өсгөх сайн юм байна. А гэхдээ анхаарах зүйл нь болохоор өр зээл тавих, муу зүйл хийхгүй байх ийм өдөр юм байна. За, тэгээд энэ дээр бас нэг гоё юм болохоор одоо та нарт харагдаж байна уу? За, сар бүрийн санхүүгийн азийг дээшлүүл зөвлөгөө гээд одоо энэ дээр ингээд зөвлөгөө дүнд бичсэн байгаа байхгүй юу? Зөвлөгөөг нь би бол яг тэр одоо нэг membership-ийнхаа тэр гүрүүпт одоо бүгдийг ингээд орчуулаад хэлээд явна. Хэрвээ энэ календарыг авахыг хүсвэл Эрсаяа Facebook Messenger рүү холбогдож асуугаарай.